Ил хамгаалах ерөнхий газрын хөлийн боомтын аюулгүй байдал шалган байцаах нэвтрүүлэх газрын дарга мегмар хурандаа мегмардорч за улсын мэргэжлийн хяналтын ахлах байцаагч Төмөрбаатар зэрэг хүмүүсийн бүрэлдэхүүнтэй мэдээлэл хийх гэж байна. Тэгээ та бүхэн мөн мэдж байгаа ер нь коронавирусын халдварыг тархалт тул нэлээд хурцтай ингээ явж байна. За тэгээ энэ талаар бол бүгд найрамд бусад ард улсын болон дэлхийн эрдэмтэн судлаачид маш олон тооны судалгаа шинжилгээний материалыг гаргаж за ямар нэгэн урьдчилан сэргийлэх арга хэмжээ тархалтын байдал бол өдрөөс өдөрт өөр болж байна. За өчтөрийн байдлаар бол та бүхэн мэдж байгаа нэг хүн бол ер нь дунджаар 1.5-аас 4-5 хүн тараадаг байсан бол өнөөдрийн мэдээлэлээр бол нэг хүн дунджаар ер нь 5-аас 6 хүнд бол бас халдвар тараах боломжтой юм байна. Ялангуяа нэг халдвар тараасан хүнээс бол 5 өчиргийн хугацаанд бол 300 гаруй хүнд бол цаашаа халдвар тараах боломжтой юм байна гэсэн ийм бас судалгааны материалууд гарч байна. За хоёрдугаарт нь бас нууц үеийнхаа хугацаанд нууц үеийн хугацаа 2-оос 14 хоног нууц үеийнхаа хугацаанд шинж тэмдэггүй хэлбэрээр халдвар нэлээд цаашаа тархах ийм эрсдэлтэй байна гэж ингэж үзэж байна. За бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал доктор Тодрос хэлэхдээ магадгүй энэ бол дэлхийд дахинд үнсэн уулын зөвхөн дээд хэсэг нь харагдаж байж магадгүй. Цаашдаа бол энэ үнэхээр тахлын хэмжээнд хүрэх ийм өндөр эрсдэлтэй байна гэдгийг анхааруулж байгаа. Ийм эрсдэлтэй үед бол бид нар бас аж төрж байна гэдгийг эрүүл мэндийн яамнаас бол ард иргэддээ дахин анхааруулж байгаа. За тэгээд улсын хэмжээнд бол бид нар өчигдөр ус эрүүл мэндийн сайд улсын онцгой комиссд энэ коронавирусын халдварын талаар авч харьцуулж байгаа арга хэмжээний талаар бол мэдээлэл хийсэн. За ингээ улсын онцгой комиссаас бол нэгэд олон шийдвэрийг бол гаргасан байгаа. За манай оролцож байгаа хүмүүс бол энэ шийдвэрийн талаар та бүхэн танилцуулна. За нэг шийдвэр бол бас энэ маскны хэрэгэлцээтэй холбоотой. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон дэлхийн улс орнуудад бол маскны талаар бол нэлээд их асуудал үүсэж байгаа. За ялангуяа бас Сингапур, Солонгос зэрэг оронд маск болон хувийн хамгаалах хэрэгслийг хэтэрхий их нөөцлөх. За ямар нэгэн хэмжээгээр үнэн л дамжиж зарах юм бол тодорхой хэмжээний торгуул ноогдуулдаг ийм хууль эрх зүйн актыг гаргасан байна. Ер нь дэлхийд дахинаараа бол маскны хомсдолтой болж байна. Ийм маскны хомсдолтой үед иргэд маань өөрийгөө хамгаалах, за тэр вирусын шүлсэнд байгаа тэр хэсгээс хамгаалах, за өөрөө л бусдад халдвар тараахгүй тулд бол өөрсдөө байгаа боломжоо ашиглан маск хийж хэрэглэх. За энд бол манай бас алдар төвчин судлалын үндэсний төвийн эмч судмаа бас өчигдөр лайваар та бүхэнд ямар маскыг яаж хийх вэ, хэрхэн хийх талаар бол бас мэдээлэл зөвлөгөө өгсөн. Энд бүхнийг хэвлийнхэн та бүхэн бас түгээж олон нийтэд хүргээрэй гэж бас та бүхэндээ хүсмээр байна. Ингээд бас улсын онцгой комиссоос тодорхой хэмжээний цэргийн хувцсны үйлдвэрүүдийг тухайлбал бөөртөө гэдэг үйлдвэрийн тэрийг бол цаашдаа бол маск үйлдвэрлэх ийм нөхцөл бололцоогоор хангах. Гэхдээ халдвар төвчин судлалын үндсэн төвөөс гарч байгаа энэ маскны журам зааврын дагуу үйлдвэрлэх ийм бас үүрэг чиглэл өгсөн байгаа. Инхээр хүн болгон бол бас маскыг зөв хэрэглэж зөв олж зөв хэрэглэх нь маш чухал байна гэж ингэж хэлмээр байна. За ингээд уламжил ёсороо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэргэжилтэн ариун туяа дэлхийд дахинд коронавирусын шинэ халдварын тархалт ямар байгаа талаар та бүхэнд мэдээлэл өгнө. Энэ өдрийн мэнд хүргэе. 2 сарын 11-ний байдлын мэдээгээр 43,099 тохиолдол 1,018 нас орол бүртгэгдсэн байна. Хятад улсаас гадна 391 тохиолдлууд бүртгэгдээд байгаагаа ихэнх нь бол Хүбэ мужид аялсан түүхтэй эсвэл Хүбэ мужийн оршин суугчд байсан байна. Харин сүүлийн үед Франц, Герман, Солонгос, Малайз, Сингапур, Испани, Тайланд, Америкийн нэгдсэн улс, Вьетнамд Хятад улсад зорчсон түүхгүй тохиолдлууд нэмэгдэж байгаа нь бол анхаарал татж байна. Үүнээс гадна Хятад, Япон, Малайз, Сауди Арабид шинж тэмдэг илрээгүй хүмүүст халдвар батлагдсан тохиолдол бас гараад байна. 1 сарын 6-наас хойш эрүүл мэндийн яам, мэргэжлийн хяналтын байгууллага онцгой байдлын мэргэжилтнүүдтэй хамтран 4 удаагийн эрсдлийн үнэлгээ хийгээд байна. Эрсдлийн үнэлгээгээр гарсан тодорхойлогдсон асуудлуудыг шийдвэрлэх төлөвлөгөөг бол тухай бүрт нь боловсруулан олон салбарын байгууллага болон олон улсын байгууллагатай хамтран хэрэгжүүлж эрсдлийг бууруулахаар ажиллаж байна. Энэ 7 хоногийн гол ажил нь бол эмнэлгийн халдвар хамгааллын дэглэмийг үнэлэх зохион байгуулах, 21 аймаг 9 дүүргийн эрүүл мэндийн ажилчдад танхимын болон онлайн сургалтыг үргэлжлүүлэн зохион байгуулах юм.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эмнэлгийн халдварын хяналт сэргийлэлт, логистик, сэхэн амьдруулах чиглэлээр олон улсын яаралтай тусламжийн багийг бол авчирхаар ярилцж байна. За энэ 7 хоногт нэмэлтээр одоо 3,000 онцлогоор ирнэ. Ингэхээр бол улирлын томуу болон уушигны хатгалгаатай хүмүүст идэвхтэй хяналт хийх зорилгоор шинэ коронавирусын халдварыг илрүүлэх шинжилгээ хийхээр төлөвлөж байгаамаа. За баярлалаа. За баярлалаа. За ингээ хил хамгаалах газраас одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар хил хамгаалах газрын хөлийн бомбын аюулгүй байдал шалган нэвтрүүлэх газрын дарга Хурандаа Мегмард орж та бүхэн авч мэдээлэл хийнэ. За даахны ямар ирээ. За Монгол Улсын засгийн газраас Монгол хоттой хөлийн бомбуудаар нэвтрэх хөдөлгөөнд зарим хязгаарлалт хийх асуудлаар холбогдох шийдвэрийг 1-р сарын 28-ны өдөр гаргасан. За 2-р сарын 28-ны өдөр 30 дугаар тогтвол 2-р сарын 1-ний өдөр 39 дугаар тогтволыг тус гаргасан. За засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлэхтэй холбоотой асуудлаар улсын онцгой комиссоос 2-р сарын 1-ний өдөр тэг 1 тоод шийдвэр гарсан. За 4-ний өдөр тэг 3, за өчигдөр 10-ны өдөр тэг 4 тоод тогтоолуудыг тус гаргаад холбогдох байгууллагууд чиглэлийн хүрээнд хэрэгжүүлж ажиллаж байна. За энэ хугацаанд үндсэндээ хөлийн бомбоор нэвтрэх хөдөлгөөнд хязгаарлалт хийснээс хойш 14 хоногийн хугацаа өнгөрөөд байна. Тэгээ өнгөрсөн хугацаанд бас хэвлэл мэдээллийн хэрэгслээр зарим нэгэн ташаа мэдээлэл гарч байгаа холбогдуулаад юуны өмнө холбогдох тайлбарыг мэргэжлийн байгууллагын төлөөллийн хувьар хийе гэж бодож байна. За нэгдүгээрт бол Монгол хотын хөлийн бомбод ухаалбал замын авто замын болон төмөр замын бомб, за гашуун сул шивээ өрн булган бичигт баян өшөө альж бомб. Энэ бол Монгол улсын бомб юм байна. Тэгэхээр хэвлэл мэдээллийн хэрэгслийн төлөөлөл таавхан бас иргэдэд мэдээлэл хүргэхдээ олон улсын гэрээ хэлцээр дотоодын хууль тогтоомжийн нэр томьёог нэгмөр хэрэглэж хэвших мэдээллийг бас зөв хүргэх шаардлагатай гэж үзсний үүднээс холбогдох тайлбарыг өгье. За энэ бол тухайлбал замын үд бомбын хувьд бол Дорногов аймгийн замын үд сумын бомб биш ээ. За гашуун сухбат бомб бол Өмнөгов аймгийн Хамбог сумын бомб биш. За шивээ өрн бомб бол Өмнөгов аймгийн 3 дэс сумын бомб биш. Энэ бол Монгол улсын бомб. За хөлийн бомб тэдгээрийн дэглэмийн тухай Монгол улсын засгийн газар бүгд нь хятад ард улсын засгийн газар хооронд 2004 онд байгуулсан хэлэлцээр байгаа. За энэ хэлэлцээр зааснаар бол тухайлбал замын үд бомб Монгол замын үд бомбыг дараах байдлаар тодорхойлсон байна. За Монгол хотын хөлийн замын үд бомбд нь Монгол хотын хөлийн 815 дугаар тэмдгийн орчинд байна. За замын үд иргэний бомбын хоёр талд бол Монгол улсын Дорногов аймгийн замын үд сум, хятадын талдаа иргэний бомб талдаа бүгд нь хятад ард улсын өвөр Монголын өөртөөс орны Ирээн хот байрлал нэгэ заачсан байна. Тэгэхээр цаашдаа бид нар иргэдэд аль болохоор шууд энгийн байдлаар ойлгуулахын тулд зөвхөн хөлийн замын үд бомб бол гэж тодорхойлж болно. Тэгэхээр үндсэндээ бол хөлийн тэр бомб л гэж явуулж байна. Түүнээс тэр аймгийн тэр сумын бомб гэх энэ ташаа ойлголтоо гэдэг энэ төрөнд залруулах юм. За хоёрдугаарт бас нэгэн чухал асуудал бол сая дурдсанчлан Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэрээр Монгол хотын хөлийн бомбуудаар нэвтрэх хөдөлгөөнд зарим хязгаарлалт хийсэн юм байна. Түүнээс хөлийн бомбыг хаацсан асуудал огт байхгүй. Хөлийн бомбыг төр хаасан түүгээр нэвтрэх хөдөлгөөнийг зогсоосон асуудал байхгүй. Зөвхөн зорчигч тээврийн хэрэгслийн зарим хөдөлгөөнд хязгаарлалт хийсэн юм шүү. Энийг бол онцлог хэлхийг хүсэж байна. Тэгэхээр энэ хязгаарлалт хийсэн асуудлууд бол та бүхэн мэдж байгаа. Монгол хотын хөлийн бомбуудаар Монгол улсын иргэд гадагшаа хувийн иргээр тэр тусмаа бүгд хятад ард улс руу хувийн иргээр зорчих асуудлыг хязгаарлалт хийсэн. Түүнээс биш зайлшгүй шаардлага болмоос албан ажлын зайлшгүй шаардлага болмоос бол хөлийг нэвтрүүлж байгаа. Хөлөөр нэвтрүүлж байна. За бүгд хятад ард улсаар дамжин транзит нислэг үйлдэж дэлхийн 3 дахь улс руу зорчиж байгаа Монгол улсын иргэд бол зорчиж байгаа. За тус улсад байнга амьдардаг, хөдөлмөр эрхэлдэг, суралцдаг иргэд бол зорчиж байгаа. За төлөвлөгөөт болон одоо гинтийн эмнэлгийн зайлшгүй шаардлага болмоос хагалгаанд орж байгаа бусад хүндэтгэл шалтгаантай бүгд найрамд хятад ард улс руу зорчиж байгаа Монгол улсын иргэдэг бол чөлөөтэй зорчуулж байгаа. Энийг бол тодорхой хэмжээнд албан ёсны бичиг баримтаа хөлийн бомб дээр хил хамгаалах байгууллагын ажилтнанд үзүүлээд
Түүнийг нотлох бичиг баримт, тухайлбал суралцж байгаа суралцах виз, оршин сууж байгаа төр зөвшөөрлөө тэр оюутныхаа үнэмлэхийг үзүүлээд албан ажлын шаардлагаар эмнэлгийн зайлшгүй шаардлагаар зорчиж байгаа тэр холбогдох бичиг баримтаа үзүүлээд тус улс руу зорчих асуудал бол байгаа. Тэгэхээр энд бол бүрэн зогсоочсон асуудал байхгүй. Зарим хязгаарлалт хийсэн гэдгийг ахин тэмдэглэе. За бүгд найрамд хятад ард улсын иргэд болоод Монгол улсаас тус улс руу зорчиж байгаа 3 дахь улсын иргэд бол хилийн альж бомтоор чөлөөтэй зорчно гэсэн. Монгол хоёр талын ажиллагаатай хилийн бомтуудаар бол бүгд найрамд хятад ард улсын иргэд чөлөөтэй зорчно. За олон улсын зурш ачаа дээрээ харилцааны бомтуудаар 3 дахь улсын иргэд тус улс руу чөлөөтэй зорчно. За үүний эсрэгээр яг адилхан тус улсаас Монгол улсад зорчиж байгаа иргэдийн хөдөлгөөнд бас бүрэн зогсоочсон асуудал байхгүй. За бүгд найрамд хятад ард улсын иргэд бол тодорхой нөхцөлийн дор Монгол улсад зорчихно. За юуны өмнө тус улсын иргэд одоо дэлхийн өөр 3 дахь улсаас шууд нислэгээр ирж байгаа тохиолдолд бид хүлээж авч байгаа. За бүгд найрамд хятад ард улсын дипломат төлөөлөгчийн газрын ажилтны албан агчдыг тэдний гэр бүлийг бас чөлөөтэй улсын хилээр нэвтрүүлж хүлээж авч байна. За улсын онцгой комиссийн 2020 оны 2 дугаар сарын 1-ний өдрийн тэг нэг тоод шийдвэрт дурдсан нөхцлөөр одоо бүгд найрамд хятад ард улсын иргэдэг хүндэтгэл үүсгэх шалтгаантай бол мөн Монгол улсын хилээр нэвтрүүлж байгаа шүү. Тэгэхээр дахин хэлэхэд энд бол бүрэн зогсоочсон асуудал байхгүй. Зарим төрлийн хязгаарлалт хийсэн. За нэгдүгээр тоо захирамжийн дагуу шийдвэрийн дагуу эрс баялагын тээврийг Монгол Хэлтийн хилийн авч замын момтуудаар нэвтрүүлж байсан. За тэгвэл өчигдрийн улсын онцгой комиссийн 4-р хуралдааны шийдвэрээр Монгол Хятадын хилийн авч замын момтуудаар нүүрс тээврийн хөдөлгөөнийг төр хязгаарласан. 3-р сарын 2-ны өдрийг хүртэл авч замын момтуудаар бүгд найрамд хятад ард улс руу нүүрс тээврийн хөдөлгөөн бол үйлдэхгүй гэж ойлгож байна. За эрс баялагын хувьд бусад эрс баялагын тухайлбал зэсийн баяжмал гашуун сухад бомтоор хятадын тал руу нэвтрэнэ. За замын үд бомтоор хилийн бусад бомтуудаар ч гэсэн хоёр улсын ачаа тээврийн тээвэрлэлд эргэлж байгаа ачааны машинууд бас нэвтрэнэ. Тэгэхээр замын үд бомтоор барилгын материал, жимс шимшгэн хүнсний ногоо одоо бусад зориулалтаар улс орондын ачаа тээвэрлэлд эргэлж байгаа ачааны машин бол чөлөөтэй зорчно гэдгийг та бүхэн бас ойлгох хэрэгтэй. За та бүхэнд улсын хилээр нэвтэрсэн зурш тээврийн хэрэгслийн тооцоог судалгааг та бүхэнд хүргье. За өчигдрийн байдлаар бол 2020 оны 2 дугаар сарын 10-ны өдрийн тэг 8 цагаас өнөөдрийн өглөө хүртэл өнөөдрийн 11-ний өдрийн тэг 8 цагийн байдлаар Монгол улсын хилээр нийтдээ орсон зорчигч 634 байна. За үүнээс Монгол улсын иргэд бол 625. За 625 иргэнээс зорчигчийн журмаар бол 230 иргэн Монгол улсын хилээр нэвтэрсэн байна хятадын талаас. За жолооч эрс баялагын болоод хоёр улс хоорондын ачаа тээврийн хэрэгслийн жолооч 362 жолооч. За нисэх багийн бүрэлдэхүүн болон төмөр замын хөлөг ажилчид агентууд гэж ярьдаг. За энэ иргэд бол Монгол улсын хөлөг ажилчид нисэх багийн бүрэлдэхүүн 33. Нийлээ 625 Монгол улсын иргэн бүгд найрамд хятад ард улсын талаас улсын хилээр нэвтэрчээ. За бүгд найрамд хятад ард улс руу дөрвсөн хугацаанд Монгол улсын 388 иргэн хилээр нэвтэрсэн байна. Гадагшаа зорцсон гэсэн үг. За үүнээс зорчигч 7. За эрс баялагын болоод улс хоорондын ачаа тээврийн жолооч 342. За төмөр замын хөлөг ажилчин нисэх багийн бүрэлдэхүүн 39. Тус зорчсон байна. За улсын хилээр Орсын тээврийн хэрэгслийн хувьд нийтдээ 371 тээврийн хэрэгсэл Монгол улсын хилээр нэвтэрсэн. За үүнээс 271 нүүрс тээврийн автомашин байна. За бусад төрлийн суудлын автомашин, за тэгээ зэсийн баяжмал, төмрийн өдөр, за агаарын хөлөг, галт тэрэг гэдээ бусд нь орж байгаа. За дөрвсөн хугацаанд өчигдрийн хугацаанд бүгд найрамд хятад ард улс руу Монгол улсын хилээр нийтдээ 351 тээврийн хэрэгсэл нэвтэрсэн. За үүнээс 248 нүүрс тээврийн автомашин байна. За тухайлбал гашуун сухад бомтоор 127, шивээ хөрөн бомтоор 80, замын үд авч замын бомтоор 28, за бичгтийн бомтоор 13, нийтдээ 248 нүүрс тээврийн автомашин улсын хилээр нэвтэржээ. За засгийн газраас авч хэрэгжүүлсэн хязгаарлалтын хүрээнд буюу 2020 оны 1-р сарын 28-ны 8 цагаас
өнөөдрийг хүртэл 2 дугаар сарын 21-ний өдрийн 8 цагийн байдлаар Монгол Улсын хилээр нийтдээ орсон иргэд 12,152 иргэн Монгол Улсын хилээр зорчин ирсэн байна. За үүнээс 11,354 нь Монгол Улсын иргэн байна. За дурдсан хугацаанд Монгол Улсаас бүгд найрамд хятад ард улс руу 5,902 зорчигч хил нэвтэрсэн зорчсон. Үүнээс 4,785 нь Монгол Улсын иргэн байна. За тээврийн хэрэгслийн хувьд 12,826 тээврийн хэрэгсэл улсын хилээр орсноос ачааны машин буюу нүүрс тээвэр, эрдэс баялаг тээвэр бусад хоёр улсын хооронд ачаа тээврийн тээвэрлэлт хийж байгаа ачааны машин 6,005 орсон. За нийтдээ 12,488 тээврийн хэрэгсэл гарснаас 5,406 нь саяны дурдсан нүүрс болон эрдэс баялаг тээврийн автомашинууд байна. За ингээд урдсан хугацаанд нийтдээ Монгол Улсын хилээр бүгд найрамд хятад ард улс руу зорчсон тус улсаас Монгол улсад зорчин ирсэн нийт иргэдийн тоо бол сүүлийн 14 хоногийн хугацаанд зорчигч 18,054, тээврийн хэрэгсэл 25,314 гэсэн статистик тоо үзүүл гарсныг та бүхэн танилцуулж байна. Улсын онцгой комиссийн шийдвэрээр 1-р тогтоолын хүрээнд 2-3, 2-5 заалтыг үндэслэн улсын хилээр за 2 сарын 1-ээс хойш Монгол Улсын 96 иргэн бүгд найрамд хятад ард улс руу зорчсон байх нь. Түрүүн анх та бүхэнд дурдсан үндслэлээр за гадаад улсын 37 иргэн мөн тухайн тогтоолын нөхцөлийн дагуу Монгол улсад зорчин ирсэн. Үүнээс бүгд найрамд хятад ард улсын иргэн 10 байна. За нийтдээ 2 сарын 1-ээс хойш 133 иргэн Монгол улсын хилээр Монгол болон гадаад иргэд Улсын онцгой комиссийн тэг 1-р тогтоолын хүрээнд Монгол Улсын хилээр нэвтэрсэн. За хятадын талд автомобилийн боомтуудаас Монгол Улсын иргэд байгаа. Та бүхэн мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр тухайлбал дөнгөж өчигдөрхөн хилийн гашуун сухад боомтоор хятадын талын ганц мод боомтод байсан 27 иргэнийг тээвэрлэлт зохион байгуулалтаар тээвэрлэлт хийж бид зохион байгуулж авчирсан. За үүнд бол бичиг баримтаа гээгдүүлсэн ганц мод боомтод байсан Монгол Улсын 7 иргэнд бүгд найрамд хятад ард улсын хөх хот дох Монгол Улсын ерөнхий консулаас буцхунлах олгосон байсныг үндэслэн хилээр нэвтрүүлсэн. За нутгийн гүнээс ирсэн 4 Монгол иргэнийг нэвтрүүлсэн. Нийтдээ 11 иргэнийг зорчигчийн хувьар 16 жолооч нүүрс тээвэрлэлт хийгээд хятадын талд ганц мод боомтод тээврийн хэрэгслээ үлдээсэн байсан 16 жолоочийг тээвэрлж авчирсан. Нийтдээ 27 зорчигч байгаа. Тэгэхээр өнгөрсөн 1-р сарын 28-наас хойш 14 хоногийн хугацаанд өнөөгийн байдлаар бид зам тээвэр хөгжлийн яам, автотээврийн үндэсний төв, за хилийн чандах ирээн хөх хотод байгаа дипломат төлөөлөгчийн газар, ерөнхий консулын газруудтай хамтраад нийтдээ 3,851 иргэнийг хилийн боомтуудаар тээвэрлэн ирсэн байна. За энэ бол албан ёсоор тээвэрлж ирсэн иргэд. Түүнээс олон улсын боомтуудаар тухайлбал агаарын замын боомтоор, төмөр замын боомтоор зорчин ирсэн зорчигч бол энд хамаарахгүй гэсэн. Зохион байгуулалтаар тээвэрлж авчирсан иргэдэй гэж бодож байна. За эцэст нэг зүйл хэлье. Одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслээр хилийн боомтуудаар бүгд өмнө төршөөс маш олон иргэд одоо орж ирж байгаа талаар энэ албан бос мэдээлэл баримт нотлохоогүй мэдээлэл энэ сошиал орчинд явагдаад байгаа. Энэ бол тийм асуудал байхгүй гэдгийг албан ёсоор та бүхэн хэлье. Та бүхэнд дурдсанчлан сүүлийн 14 хоногийн хугацаанд буюу засгийн газраас одоо хилийн боомтоор нэвтрэх иргэдийн болон тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд хязгаарлалт хийсэн хугацаанд Монгол Улсын хилээр нийтдээ ерөөсөө 442 зорчигч бүгд найрамд хятад ард улсын иргэн Монгол Улсад нэвтэрсэн. Тэгэхээр энэ зорчигч дотор бол дипломат төлөөлөгчийн ажилтнууд ч байгаа. 28-ны өдрөөс 2 сарын 1-ний өдрийн хугацаанд жуулчнаас бусад англиар зорчилсан бүх хятад улсын иргэдийг бид хүлээж авч байсан шүү дээ. Тэгэхээр энэ тоо бүгдээрээ багтаад ерөөсөө 14 хоногийн хугацаанд 442 хятадын иргэн Монгол Улсын хилийн бүх боомтоор агаарын замын, төмөр замын, автомобилийн боомтуудаар хил нэвтэрсэн байгаа шүү. Тэгэхээр энэ олон 100-аараа орж ирээд байгаа хятад иргэдийн талаар өмнө төршөөс хяналтгүй хил нэвтрүүлж байгаа гэсэн үндслэлгүй албан бусны хашаа мэдээллийг одоо өгөөсгөж албан ёсны тоорнотыг та бүхэнд хүргэлээ. За анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа. Одоо улсын хилээр нэвтэрж байгаа энэ бүх хүмүүстүүд манай мэргэжлийн хяналтын газар бол одоо хяналт тавьж байгаа. Ингээд мэргэжлийн хяналтын газраас хяналт тавьж байгаа талаар улсын мэргэжлийн хяналтын ахлах байцаагч Хөмөр Аталханд тавьж мэдээлэл хийнэ. За ерөнхий мэдээллийг хил хамгаалалт ерөнхий газраас авчлаа зорчигчийн тоо
одоо тээвэр эрсдлийн тоо яаж хэлээр орж байгаа мэдээлэл авчлаа. За энэ хүрээнд мэрэгжлийн хэлтгэрийн газарт гол нь бид нар халдвар түвшний хяналтаа эрүүл мэндийн хяналтаа тавьж байна. Тэгээ энэ хугацаанд бид нар яг 1 сарын 7-оос 2 сарын 11-ний хооронд 86 шижтэй тохиолдлыг илрүүлсэн. Үүний 66 нь бол буянтгой бонд дээр, за 5 шижтэй тохиолдлыг бол замун үд бонд дээр, 3 шижтэй тохиолдлыг хавиргын бонд дээр илрүүлсэн. Өчигдөр бид нар бас сая ярьж байна тийм ээ 12 шижтэй тохиолдлыг бол гашуун сууд бонд дээр илрүүлээд шинжилгээнээс сорьцыг бол одоо халдвар төсвөлийн төвд одоо хөрвүүлсэн байгаа. Энэ шинжилгээний хариу гарахаар одоо ямар хариу гарах нь одоо тодорхой болно. Тэгэхээр энэ сая манай хил хамгаалалт ерөнхий газраас ярьж байна. Хятад улс руу бас манай иргэд бас дипломат шугамар болон эрүүл мэндийн шалтгаанаар явж байгаа тийм ээ. Тэгэхээр эрүүл мэндийн шалтгаанаар явж байгаа нэлийн анхаарал тавих зүйтэй. Ягаад гэвэл хөх хот руу ч юм уу Бээжингээр одоо эрүүл мэндийн эмнэлэгт очих юм бол хамгийн их одоо эрсдэлтэй байгаа. Тэгэхээр энэ иргэд маань зайлшгүй шаардлагагүй бол одоо бас аль болохоор эмнэлгийн одоо хяналтанд өөрөөр хэлбэл эмнэлгийн одоо эмнэлэгт очиж үзүүлэх талаас нь бас бодолцоороо. Ягаад гэвэл одоо хятадын эмнэлгүүд маань өөрөө ачаалттай байгаа тийм ээ. Тэр хүрээнд бол бас халдвар авах магадлал эрсдэл өндөр байгаа гэдгийг бас иргэдэд анхааруулах зүйтэй байхаа гэж бодож байна. За бид нэр 26 бомтоос мэдээг авчгаа. Зөвхөн сүүлийн ачаалттай хамгийн бомтор бол замун үд бомт байна. За буянтгой бомт байгаа. За Сүхбаатарын алтан болог бомт Оросоос бас зорчигчд орж иж байгаа. Тийм учраас нэлээд ачаалттай байгаа. Оросод бол бас 2 тохиолдол гарсан байгаа. Тийм ээ. Та бүхэн мэдж байгаа Түмэнд нэг нь бол өвөр байгал гарсан байгаа. Тэр хүрээнд зөвхөн одоо хятад улсаас орж байгаа иргэдтэй биш. Оросоос орж байгаа иргэд болон Орос руу гарч байгаа иргэдтэй бол бид нар бас хяналтаа тавьж эрүүл мэндийн хяналтаа тавьж байгаа гэдгийг ойлгох зүйтэй. За бид нар өнөөдөр 4 дахь удаагийн эрсдлийн үнэлгээг хийлээ мэрэгжлийн байгууллагатай хамтраад эрүүл мэндийн яам, зооноо зөвчсөн судлалын төв, хөсвөттэй хамтраад тэгэхээр энэ эрсдлийн үнэлгээгээр бас одоо хил залгаа бомтууд маань бас хятадтай илдэг хил залгаа бомтууд бас л өндөр эрсдэлтэй байна тийм ээ. Өчигдрийн 27 иргэний 3 нь бол Баяннуур аймгаас ирсэн байгаа. Баяннуур аймгаар бас голомттой байгаа. Өөрөөр хэлбэл энэ бүгдийг бид нар тооцож эрсдлийн үнэлгээг хийгээд бас өндөрлүүлсэн бэлэн байдлаа бол бас ажиллаж байна. Өөрөөр хэлбэл хэлийн бомтор байгаа байцаагчдэр нэмэлт хүчээр аймгийн мэрэгжлийн газрын холбогдох чиглэлийн байцаагч нар за эрүүл мэндийн байгууллага хамтарч бол хяналтанд авж байна. Цагдаагийн байгууллага болон бусад байгууллагатай хамтарсан хяналтыг хийж байна. Тэгэхээр энэ дээр бол ингээд сануулхад та бүхэн хэрвээ Монгол улсаас одоо гарах тохиолдолд заавал бас онцгой хэмжээний зөвшөөрөлтэй гарна. Зөвшөөрөлтэй гарахдаа түрүүний ярьсан тэр эрүүл мэндийн талаасаа бас нэлээд бодолцох зүйтэй гэдгийг бас сануулах зүйтэй байхаа гэж бодож байна. За баярлалаа. За ингээд та бүхний асуусан асуултанд хариулъя. За ариун чи хариулнаа манай эхний асуултанд. За баярлалаа. Давхар зүүн энэ одоо халдварын шинэ коронавирусын давхар зүүн байдлаа дүн шинжилгээ хийхэд дэгдэлт бол яг эрчтэй одоо идэвхтэй явагдаж байна. Гол одоо голомт нь бол хүбэ мужид байгааг та бүхэн мэдж байгаа. Тохиолдлын бараг 70 гаруй хувь нь хүбэ мужаас бүртгэгдэж байгаа. Гэхдээ хятадын 33 одоо муж хотууд засаг захиргааны нэгжүүдэд бол халдвар тархсан байгаа. Тэрнээс гадна бол энэ халдварын их уурхай, дамжих зам бас хүн түнгэний зэрэг гэх мэт тодорхойгүй зүйлүүд бас байгаа. Энэ өвчлийн одоо нас баралтын хувь нь бол одоогийн байдлаар 2.%-тай хувилж үзэхэд 2.%-тай байгаа. Гэхдээ энэ нийт тохиолдлын тоо бол хажуугаар нь бол хүнд өвчтнүүд их байна. Тэрнээс гадна с жигтэй тохиолдлууд бол хэдэн 10,000-аараа байгаа. Одоо хариугаа хүлээж байгаа, лабораторийн хариугаа хүлээж байгаа. Тэгэхээр энэ бол тийм амархан одоо нэг хэдэн хоногийн дараа буурах тийм төлөвтэй биш. Ер нь бол вирусын халдвар одоо 2-оос 4 сар хугацаанд дэгдэлт болоод үргэлжилдэг. Одоо өмнөх туршлагаас харахад тийм учраас энэ с жигтэй тохиолдлууд мөн хажуугаар нь бас нэг супер спред гэдэг байгаа тийм олон
нэг хүн одоо 10 гаруй хүнд одоо халдвар тараах ийм тохиолдлууд бас байж магадгүй. Бас түрүүн асуусан зарим орнуудад хүнээс хүнд одоо ямар тодорхой нэг их уурхайгүйгээр одоо хавтал болоогүй ийм хүмүүст бас халдвар тарахад халдвар батлагдаад байгаа нь хүн амын дунд одоо халдвар одоо бүрэн ингээд тарахад эхэлсэн биш үү гэсэн тохиог бас болгоомжлыг өгч байгаа. Тийм учраас энэ тохиолдлуудыг маш нарийн одоо судалж шинжилгээ хийж байгаа. Эмчилгээний тал дээр бол өвөрмөц эмчилгээ бол байхгүй, вирусын өвөрмөц эмчилгээ байхгүй мэдж байгаа. Тэгээд эмнэлэг зүүн одоо туршилт судалгаанууд хийгдэж байна. Энэ эмчилгээ бол голчлон шинж тэмдгийн тэгээд амьсгалын замын дистресс архаг тийм цочмог халдварын эмчлэх энэ эмчилгээд явагдана. Амьсгалыг дэмжих, хүчил төрөгч өгөх тэгээд энэ эмнэлэг зүүн удирдамжийг бол 1 сарын 28-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шинжилээд гаргасан байгаа. Тэгээ манай орнд ч гэсэн Монгол улсын хувьд эмнэлэг зүүн удирдамжийг жил бүр гаргадаг. Тэгээд энэ талаараа сургалт одоо сэхэний эмч бүх төвшний эрүүл мэндийн ажилчид сургалт бол жил бүр хийгдээд явдаг уламжил болсон байгаа. За. За би бас түрүү хэлсэн амны хаалт буюу маскны хэрэгцээ бол дэлхийд дахинд одоо асар их болж байна. Маш олон орн бол одоо өндөр хөгжилтэй Америкийн нэгдсэн улс хүртэл одоо маскны одоо ийм одоо хомсдолд хүрч байгаа. Тийм учраас бол бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон ер нь одоо бусад орны төр засгийн тэргүүнүүд бол тухайн орондоо ард иргэдтэй одоо маскыг их нөөцлөх ийм одоо байдал битгий гаргаач гэсэн ийм одоо уриалга бас хандлага гаргаж байгаа. Үнэхээр амны хаалт бол ганц шинэ коронавирус гэлгүй улирлын том амьсгалын болон агаар туслын одоо халдвар төвчнөөс хамгаалах найдвартай нэг арга гэж ингэж үзэж байгаа. Ийм ч учраас бас эрүүл мэндийн яамн дээр бол бас ард иргэдээс хувь хүмүүсээс бол маск одоо хандуулж өгч байгаа. Тухайлх юм бол бид нар 40 мянган маск одоо бүгд найрамдах Польш ард улсад ажиллаж байгаа Монгол эмч нар ард иргэдэд одоо цуглуулж өгсөн. За энэ маскыг бол бид нар одоо хамгийн энэ халдварт өртөж болох эрсдэл буюу эмнэлгийнхээ ажилчдад бол эрүүл мэндийн сайдын тушаалаар бол хуваарлаж байгаа. За мөн одоо бас Монгол Солонгосын одоо оюутнууд, коллежийн оюутнууд бол өөрснөө маск гоёод өгсөн. За энэ их зүйлүүдийг бол бид нар эрүүл мэндийн яам дээр нэг ч маск авч үлдэхгүйгээр бүх одоо шаардлагатай хүмүүстэй. За мөн зарим одоо өрхийн эрүүл мэндийн төвүүдэд бол зорилттой бүлгийн одоо хүмүүс тарааж байгаа. Энэ нь бол зорилттой бүлэг гэдэг маань бол өндөр настай хүмүүс бол энэ өвчлөлд бол хамгийн өртөмтгий. За өртөөд одоо эндэх магадлал одоо эрсдэлтэй байгаа учраас ийм зорилттой бүлгийнхаа хүмүүс бол тараах арга хэмжээнүүдийг авч байгаа. За тэгээд та бүхэндээ одоо бас маскын одоо сурталчлах, яаж одоо гэртээ маск хийх вэ, яаж хамгаалах зэрэг ийм одоо сургалт сурчлагын ажлуудыг бол одоо өргөн хийж байгаа. За тэгээд бид нар бас энэ хэцүү үед бас маскнаас гадна ер нь эрүүл мэндийн салбар манай халдвар төвчин судлалын үндэсний төвд бол хувь хүмүүс бол маш их одоо тусалцаа дэмжлэг үзүүлж байгаа. Тэгээд нэг жишээ бол одоо бас нэмхүү захирал бол одоо тэдний байгууллага бүтэн жилийнх нь хүчил төрөгчийн одоо хангамжийг өгсөн нэг байгууллага байгаа. Энэ байгууллагын талаар нэмхүү захирал та бүхэнд мэдээлэл хийнэ. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ одоо эгзэгтэй энэ халдвартай энэ үеийг зарим байгууллага хувь хүн одоо дэмжиж сайн санааны одоо тийм дэмжлэг үзүүлж байна. Өчигдөр одоо их найд Плаза гэж компани манай яг энэ вирусын юун дээр ачаалттай энэ үед ажиллаж байгаа улсуудад цалин тооцож 10 сая төгрөгийг хандуулсан юм аа. Энийг бас мэдээлэх таатай байна. За өнөөдөр энэ глобал ацлын гэж компани бас манай бүтэн жилийн хүчил төрөгчийн хэрэгцээг одоо жишээ нь хүнд өвчтэй хүмүүс сэхэнд байгаа бусад одоо энэ эмнэлгийн үйлчилгээ хийлгэж байгаа улсуудад хүчил төрөгчийн эмчилгээ хэрэгцээ маш их байдаг. Тийм учраас энэ дээр бол энэ глобал ацлын компани 48 сая 127 мянган төгрөгийн энэ бүтэн жилийн хөсөөтийн хэрэгцээг өгж байгаамаа. Тэгээд глобал ацлын компани захирлыг урьж энэ юуг та өөрөө бас танилцуулна уу?
За сайн байцгаана уу. Энэ өдрийн амар амгалан хайрлаа. За Галвалстын компани зүгээс энэхүү уриалгыг гаргаж байна. Монголын баялаг эрүүл монгол хүн бүрийн төлөө хамтдаа гэсэн энэхүү уриалгыг би танилцуулъя. Монгол эх оронд маань төдийгүй дэлхийн нийтийг хамарсан шинэ коронавирусын халдварт өвчтний тархалт өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа өнөө үед дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас онц байдал зарлж улс орнууд хэдийн хязгаарт хорио зорь тогтоон энэхүү өвчний дэгдэл тархалтыг бууруулахын тулд шаардлагатай бүхэл арга хэмжээг авч ажиллаж байна. Монгол улсын хэмжээнд засгийн газар эрүүл мэндийн яам болон холбогдох яамдууд эрүүл мэндийн байгууллага эмч ажилчид шаардлагатай бүхэл урьдчилан зэрэгэл гарах хэмжээг авч ажиллаж байна. Гэвч дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээснээр 2020 оны 2 сарын 10-ны байдлаар 40,542 тохиолдол бүртгэгдэж, нас баралт 909 хүрч өдрөөс өдөрт хурдцайгаар тархаж байна. Ийм шинэ коронавирусээс эх орон ард түмнээ сахин хамгаалах нь зөвхөн засгийн газар эрүүл мэндийн яам болон холбогдох яамдууд эмч ажилчид эрүүл мэндийн байгууллагуудын үүрэг хариуцлага бус иргэн аж ахуй нэгжүүрийн нийгмийн эрүүл мэндийн төлөө үлээсэн үүрэг гэдгийг ухамсарлаж Галвалстын компани зүгээс 2020 онд хөсөөтөөс зарласан хөсөөт 2020 10.02 тоот тендерийн багц 35 заасан 48 сая 127 мянган төгрөгийн төсөв бүхий хүчил дөрвөс нүүрс хүчнийг 100% төлбөргүйгээр нийлүүлэх шийдвэрийг гаргаад байна. Бид холбогдох байгууллагуудын урьдчилан сэргийлэх заавар зөвлөмжийг чанд баримттан хувь хүн албан байгууллага бүр энэхүү шинэ коронавирусээс ах дүү үр хүүхэд гэр бүл цаашлаад Монгол хүн бүрийг хамгаалахын төлөө итгэл сэтгэл зүтгэлээ нэгтгэхийг Галвалстын компаниас нийт хувь хүн байгууллагуудаа уриалж байна. Монгол зоон олон маань эрүүл энх байгуулалтгаа үндэсний үйлдвэрлэгч Галвалстын компани хамт олно. За баярлалаа. За тэгээд бид нар бас энэ сургууль сурчлагын материалыг бүгдийн сан бас ивент итгэж ингээд баасан тарааж байгаа. Ингээд сонирхсан хүмүүс бас эрүүл мэндийн байгууллагаас энгийн халдварын хянах зэрэгтэй нийтдээ 3,000 онцлог ирнэ. Тэгэхээр үнээр ажиллана. За ингээд хамгаалах газраас авчирч байгаа хамгаалах. За хоёрдугаар бас нэг чухал асуудал сая засгийн газар улсын онцлог энэ хязгаар хийсэн асуудлууд таад мэдж байгаа. Монгол улсын иргэн агшаа за нэгдүгээр бол хамтдаа юм бол тухайд замын авцааны болон